Та нар ер нь Avengers үзсэн үү? Үзэлгүй яа. Би үзэж чад байна. Ээ. Оо зөөл юм. Өө, маа за зам тойрч. Өмнөхийг тэр хортонгууд. За, одоо кино ярихаа болио. Өөр юу ярих вэ манайхан? Мэдэхгүй. Уг нь ч гэр интернет байсан бол сайхан Facebook ухаал, чатлаал, кино үзээл те. Уйдахгүй байхгүй юу? Ёстой сайхан те. Атаман аа би нэг интернеттэй айл оллоо. Хаана вэ? Тэнд байна. Тэнд. За. Бүгдээрээ одоо сонсоцгоо. Бүгдээрээ одоо явж гэр интернеттэй айлын нууц үгийг олж авна. Ойлгосноо? Ойлгосон. Олж ирэхгүй бол энийг мэдээрэй чи. Атаман аа. Нөгөө нэг гэр интернет чинь тэнд байгаа. Хаана вэ? Тэр. За, чи тэгвэл ороод нууц үгийг мэдчихээд гараад ир. Ойлгосноо? Одоо энд юу хийж байгаа? Гэр интернетийн нууц үг авах гэж байна. Ёо, ёо. Яагаад хүүхэд вэ? Зүгээр үү? Үгүй чи ингэж байж нохой дуруулвал яана? Ингэж ер нь юу хийж байгаа хүүхэд вэ? Энэ гэр интернетийн нууц үгийг авах гэж байгаа. Гэр интернетийн. Үгүй, гэр интернет чинь 200 мянган төгрөг болоод хямдарчихсан шүү дээ. Тэгээд 200 гига дататай болчихсон гэж байгаа. Манай зуслангийн айл бол бүгдээрээ интернеттэй болчихсон. Үгүй, ядаж 100 мянгыг урьдчилж төлөөд зуны 3 сарын турш 40 мянгаар сар болгон цэнэглэхэд үйлчилгээгээ ч авчихна. Төхөөрөмжөө ч авчихна гэдгийг дуулаагүй яваа хүүхэд юм аа даа чи. Чи аавд нь хэлж өгье таа байц. За. Сайн явж ирэв үү? Сайн сайн. Гэр интернет авсан уу? Авсан авсан. Энэ гэр интернет чинь лагерын урамшуулалтай байгаа юм билээ шүү дээ, тэ? Хөө. Ямар хачин болгоо вэ? Яг л алиалагч гэсэн үг. Юунд айнээс? Над руу урдаа аваа юу? За бити баярлалаа зайлтаа. Чамтай би тоглоогүй. Яасан марзан юм чи? Энийг хурдан аваа юу? Би энэ их юм чинь яаж ганцаараа авч явах юм? Чамтай тоглоогүй. Маа. Энийг хурдан аваа юу? Хурдан яв. LeBron 2 дугаар тоглолтон дээр баатар болсон. За. Одоо хоёлаа дамжлаад явъя. Нээрээ гэр интернет авахаар Лүк ТV үзэх үнэгүй дата чамд өгсөн үү? Өгсөн өгсөн. Үндсэн дата, Look TV дата нийлээд 400 ГБ болж байлаа шүү дээ. Тийм үү? Алив зөгөөч. Одоо чи тэд ажилгүй болсон доо. Харин худалдаа хийсэн байвал сайхан мэдээрэй. Үнэ атмаа яг үнэ. Үнэ яг үнэ.